Түчүүлээ нэг хүн шиг ваа. За түүнээртэй баяр хүргэе. Үнэхээр хөөрхөн игдүүтэй. Ялангуяа тэр хоёр хөөрхөн их ажиглалтаар л да. Ёстой алдаа гаргасангүй шүү. Хөөрхөн бүжиглээд аваад гарчлаа. Тэрнээс нь халуун баяр хүргэе. Тавуулаа бүжиглэх гэж нэг зэрэг хөдөлгөө хийх гэж боо юм болдог. Тэгтэл та нар өнөөдөр дүчүүлээ нэг хүн шиг ваа баяр хүргэе. Ерөнхий гэнэ зэтгэгч Grand Marshal Luxury Visas Эрхэт Монгол Групп.